За. За 2017 онд Улсын хурал төрийн албаны тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хэлэлцэж батлаад 19 оноос эхлэн хэрэгжлээ. За энэ хууль бол төрийн албад тодортой болгох, хариуцлагатай болох, чадвартай болох чиглэлтэй ийм хууль. Дэлхийн нийтийн хэмжээнд гисэн байдаг мэрит буюу карьерийн зарчим хоёрыг хослуулсан ийм хууль байна. Харамсалтай нь бид нар өнгөрсөн жилд зөвхөн ковидын хууль гэж гаргаад энэ ковидын хуулиар төрийн албыг зарим газруудад араал дампууруулад байгаа юм. Ковидын хууль гэдэг нь сонгогчлог оролт хийхгүй, үр гүйцэтгэж томилдог, мэрэгжлийн бишүүн томилдог. Нөгөө төрийн албаны хуулийн мэрит зарчим алдагдсан юм бол гараад байгаа юм. Тэгээ одоо энэ утгахгүй энэ 12 сард энэ хуулийн үйлчлэл дууссан. Тэгэхээр үл би яхан зэгцэндээ орох болов уу гэж ингэж бодож байгаа. За Баатар бүлгийн нарын өргөн барьсан хуультай холбогдуулаад би нэг хідэн зүйлийг тодруулж ярья гэж ингэж бодож байгаа. Зарим нь асуулт, зарим нь санал. Баатар бүлэг гишүүний барьсан 3 зүйлийн хуулийг хараад байхаар энэ 2017 онд батлагдсан төрийн албаны хуулийн эрс эсрэг хууль болоод байгаа юм байна. Бид чинь төрийн албаг тогтвортой байлгах, хариуцлагатай байлгахд чиглэгдсэн буюу чадвартай байлгах чиглэгдсэн мэрэж зарчим гэдэг нэг юмыг авсан ийм хууль байна. Баатар бүлэг гишүүний хуулийг гаргахаар 3 зүйл харагдаж байгаа. Нэггүй дүүцүүлэх юмыг оруулж ирж байгаа юм. Дүүцүүлэх юм оруулж. Дүүцүүлэх юмыг оруулж ирснээр төрийн албаг тогтургүй болох гэж байгаа юм. Дүүцүүлэх юмыг орж ирснээр одоо төрийн албанд байгаа шатлан дэвших тогтолцоог байхгүй болох гэж байгаа юм. Гадны байгаа нэгэн иргэнийг авчраад шууд төрийн албад дүүцүүлээ тавьдаг болох гэж байгаа юм. 23-3 гэдэг залт нь бол ийм залт оруулж ирсэн байгаа юм. 3 дугаарт нь бид нэр төрийн албыг хараад тусах чиглэгдсэн. Энэ хуулиар хараад болох чиглэгдсэн ийм одоо хууль ороод ирсэн. Би өөр залтар нь хэлье гэж бодоод 23-3 гэдэг заатыг шинээр оруулж ирсэн. Энэ бол дүүцүүлэх заалт байгаа. Төрийн жинхэнэ алба байх шатлан дэвшилт тогтолцоогоор явж яхад нь хажуугаас нэг нөхөр дүүцээд ороод ирчих гээд байгаа юм. Гадаа зүгээр компанид ажиллаж байсан нөхөр юм уу? Би мэрэгчлэр ажиллаж байсан учраас дүүцнэ гэдээ ороод ирчихэж байгаа. Тэ. Ингэхээрээ бол энэ төрийн албыг нөгөө шатлан дэвших тогтолцоог байхгүй болгочихж байгаа юм аа. Хоёрдугаарт нь бид нэ 17-р зүйлийн 1, 18-р зүйлийн 7, 21-р зүйлийн 5-аар төрийн албыг хараат тус болох үднээс засгийн газраар журмыг нь баталдаггүй, их хурл баталдаг болгосон юм аа. Энэ журмуудыг үед төрийн албаны агчдын удирдах болон гүйцэтгэх албан тушаалтны ангилал зэрэглэлийг засгийн газар батлаад байвал засгийн газар тогтургүй байлгах гээд байгаа байхгүй төрийн албаа. Томилдог, чөлөөлдөг, өөрчлөлдөг субъект нь засгийн газар байхгүй. Тэгэхээр тэндээс нь хараат болгож их хурл шийдвэрлэдэг болгосон 3 том журам байгаа энэ төр 17-ийн 1, 18-ийн 7, 21-ийн 5 гэж. Энэ журмуудыг бүгдийг засгийн газар баталж яхаар оруулаад ирчихэж байгаа юм. Энэ нь яг ч бид нар төрийн албыг удирдах албан тушаалтнуудыг засгийн газраас хараат ус болгох гэж ийм залт оруулсан байхгүй. Энийг байхгүй бол гэж байгаа юм. Тэгэхээр би төрийн албыг хараат ус болгох залтыг өөрчилж байгаа юм аа. Нөгөө талаас нь 23-3 гэдэг нь уутыг бий болгочихж байгаа. Дүүцүүлдэг уут. Тэр уутнаас хүн авч болно гэдэг юм. Одоо бол бид нар сул оронтой гарсан тохиолдолд төрийн албаны агчдын дотроос авна, эсвэл нөөцөөс авна. Өөр юмас авахгүй. А нэг л одоо би залтыг дэмжиж болмоор залт байгаа. Тэр төрийн албаны шалгалтыг жилд нэг байгааг өөрчлөе гэдэг залт бол болж байгаа. Яг нь жилд нь 2 болгож болно хэнийг. 2-оос илүү бас хэрэггүй ээ. Тий. Улирал бүр гэдэг үл үн тийм оновчтой зүйл биш байх гэж бодож байгаа. Бусд нь бол нэг нүгөө хэлэхэд 17 онд батлагдсан хуулийн концепциас эсрэг бүр одоо тогтургүй болох чиглэгдсэн одоо ийм л хуулийн төсөл байгаад байгаа юм аа. Тийм учраас би Баатар бүлэг гишүүрийн тэр дүүцүүлэх гэдгийг хараат тус болгож байгаа хоёрын талаар асуу. За Баатар бүлэг гишүү хариулъя. Төгсөрөн гишүүний асуултанд хариулъя. За яг го зүгээр хоёр талтай юм нэг талын барайл яриад байна л да. Нэгдүгээрт хууль өөрө 3 асуудлыг хөндөж байгаа. Доктор Сорон гишүүн бол нэг заалтыг барьж аваад энэ өргөн барьсан хуулийн төслийг бол дэмжих боломжгүй гэж яриад байна л да. Цаана нь хоёр заалт байгаа. Нэг нь тэр шалгалтын давтамжийг ойртуулъя. Маш их хүн сурталтай болгож байгаа шүү дээ. Жилд нэг удаа авж байгаа. Ихтэй сургууль хүртэл жилд 2 төгсөлт хийдэг шүү. Тэгээ одоо овоор уулчдаг. Төрийн албаны зөвлөл жилд нэг удаа авна гэдэг одоо ковид мовид гэдэг одоо сүүлдээ замхарлаа шүү дээ энэ шалгалт молгод юм. Энэ шалгалт бол бүр байнгын байсан ч болох юм байгаа шүү дээ.
Тэр тухайн үед нөөцөөсөө бүрдүүлээд явдаг энэ боломжийг бүрдүүлэх ёстой. Тэгжээ на төрийн албаны хэвийн дасралтгүй хэвийн үйл ажиллагаа хангагдан догтох сүрэн гишүүнээ та асуусан би хариулж байна. А хоёрдугаар надад шатлан дэвших гэдгийг та юу гэж ойлгоод байгаа? Салбартаа ажиллаж үзээгүй нэг төрийн захиргааны байгууллагад орчоод насаараа тэр ширээний ард суусаар байгаад дарга зэрэг болоод явахыг шатлан дэвших гэж ойлгуулад байгаа хэвгүй юу? Тэгэхэд тэр яг хөдөөхээр нь суманд нь багшаас нь эмчээс нь эхлээд ажилласан тэр улсууд яагаараа тэр төрийн захиргааны албанд ажиллаж болдгүй юм? Тэр улсууч яг практик дээр өөрснийхөө чадхуугаа сайжруулад чадамжаа дээшлүүлээд тэгэд онл практик нь хослоод ингээд явах хэрэгтэй байдгийн байгаа үст. Тэгээ энэ нэг талтай ямыг нэг тал руу хитрхий гоовуулж бүр эсрэг болж эсрэг хөл оруулж ирж байгаа юм шиг ингэж гоовуулсан ямыг ярьж байгаад бол би бол бухимдж байна. Журмуудыг засгийн газар батлна. Яаж дүүцүүлэх юм? Мэдээж бүрнээр нь бүгдээрнгээр нь одоо төрийн албаны хүмүүсийг халд солих гэж асуудал биш. Шаардлагатай тэр газруудад нь тэр салбартаа ажилласан чадвартай олон жил салбартаа ажилласан хүмүүс нь ажиллаж явах энэ боломжийг л бүрдүүлж өгөх гэж тэгж байгаа. А бас нэг заалт байгааг та орхилоо. Авилгатай тэмцэх газар яхаараа ашиг сонирхлын зөрчлөөс өөр юмнууд дээр дүгнэлт гаргадаг юм. Одоо тэр ажилласан жил мэрэгжил одоо тийм ашиг сонирхол бол илэрсэнгүй тэгтээ ийм юм ажилласан жил нь тийм байна тэгтээ энэ мэрэгжил нь ийм байна гэдэг юм чинь төрийн албаны зөвлөл гаргах ёстой аахгүй юу? Энийг хоригдсан заалт орж ирж байгаа энэ хуулийн. Тэгэхээр энэ гурван зохицуулалт энэ бол яг энэ гүйцэтгэх албан тушаал дээр энэ яг хүмүүсийн томилгоо хариуцаа суулжилсан яг энэ жаргал зовлон дээр ийм хүндрэлүүд гарч идэг байсан болохоор энэ засгийн газрын гишүүнээр ажиллаж байхад ийм хүндрэлүүд гарч ирсэн болохоор энийг засаж сайжруулахгүй бол болохгүй юм байна гэдэг үүднээс энийг оруулж ирсэн юм аа. Маш олон жил салбартаа ажилласан улсуудыг энэ төрийн жинхэнэ албанд ажилуулах боломж үүдийг л нээх гэсэн гол нь. Энэ хүмүүс хаалттай байгаад байгааг одоо тэгвэл та юу гэж ойлгох вэ гэдэг дээр бас та ярих хэрэгтэй байхгүй юу? За тогтох сурын гишүүн тодруулъя. За Баатар гишүүн та яг өөрөө хуулиар тайлбарл. Дүүцүүлэх гэдэг яг яад дүүцүүлэх гэж байгаа юм бэ? Би тэрийг л асуусан. Хоёрдугаар нь 17-18-7-21-5 буюу их хурл батлж байгаа энийг яагаад санцрал өгж байгаа юм бэ гэдгийг би асуусан. Хоёрдугаарт одоо бол ерөнхий шалгалт бол жилд нэг байгаа. Ерөнхий шалгалт байхгүй. А тусгай шалгалт өдөр бүр байгаа. Тусгай шалгалт гэдэг чинь тухайн албан тушаалын шаардлагаа тавьсан шалгалт байхгүй. Тэр өдөр бүр байгаа хуулиараа. А иргэн хүн өөр салбарт ажиллаж байгаа хүн төрийн албанд орж ирэх нь нээлттэй байгаа. Жилд яг хоёр болгож болно дээр шалгалтаа өгөөл, дараа нь тусгай шалгалт, эхлээд ерөнхий шалгалт өгөөл, дараа нь тусгай шалгалтаа өгөөл ингээл явна. Тэр бол явдгаараа бол байгаа. Манай хүмүүс ингэж ийн их хурлын гишүүд. Их хурлын гишүүн болохоор бол төрийн албаны хуулийг сайн ярина. Засгийн газрын гишүүн болохоор төрийн албаны хууль хэрэггүй болчихдог байхгүй. Хамгийн муу хууль бол муу хууль болчихдог байхгүй. За, Баатар хуулийн гишүүн. За энэ одоо мөрдөгдөж байгаа төрийн албаны хуулинд маш олон зүйл заалт одоо зүйл заалтаар энэ хүснэгтэр байна. Маш олон асуудлууд дээр төрийн албаны зөвлөл журмыг батлан төрийн албаны зөвлөлөө санал авч батлан төрийн албаны зөвлөлтэй хамтарч батлна гэсэн маш олон заалтууд байна. Энд чи надад байна л да. Энийг одоо бүгдийг нь унших хугацаа алга нэмэлт тодруулгын минут учраас. Энэ дотроос тодорхой яг засгийн газар хуулиараа энэ Монгол улсын энэ гүйцэтгэх засаглалын хүний нөөцийг бүрдүүлэх энэ эрх үүргийнхаа хүрээнд тодорхой заалтуудыг засгийн газар руу шилжүү засгийн газар энэ хүний нөөцөө бүрдүүлэх юм журмуудаа боловсруулж батлуулахар л орулж ирж байгаа. Энэ дээр бол нэг тийм төрийн албаны зүйлийн хамаг эрхийг нь засаг руу аваад байгаа юм байна. Нөгөө талаараа энэ гүйцэтгэх засаглалт чинь би өөрөө ажиллаж исэн болохоор тэнд хүндрэл гардаг юмнуудыг нь би харин засах гэж энэ юмыг оруулж ирж байгаа аахгүй юу? Өөр байр суурь илэрхийлж байгаа юм бол байхгүй шүү дээ. Улсын хурлын гишүүн Баттөмрөө энх баяр асуулт.